Монголд бол миний ойлгож байгаа ядаж байна шүү дээ. Тийм нөгөө гурван макро яг хэмжээг нь бичдэг гэж би ойлгоод байгаа шүү дээ. Нүүрс ус, өөх тос, тийм ээ, протеины агуулмж. Наад тэг яг нэмэлт витамин минерал гэдэг тэрийг нь бичдэг бол. Бичээд байх шиг байгаа юм. Тийм ээ. Энэ дээр байхгүй. Юу ч байхгүй. Харж байна уу? Байхгүй. Агуулмж байхгүй. Орцоо нэг хагас дутуу нэг 30% тавьчихсан. Өөр ямар ч агуулмж байхгүй. Ийм бүтээгдэхүүнийг Монгол улс захиалгаар Хятад хийлгээд оруулж ирээд зарж байна. Бүх дэлгүүрээр зарж байна. Бүх ресторан хэрэглэж байна. Өөрөөр хэлбэл энд хэдэн граммын 100 грамм 100 одоо юу гэдэг 100% гэж үзэхэд 90 грамм нь сахар байж болно. 90 грамм нь декстрозь байж болно. Чөтгөр бүүмэд. Тэр юу гэж тайлбарлах нь пайдгүй байхгүй. Юу ч хийгээд юу ч зарж иж болно гэсэн. Тэр энийг зөвшөөрж. Үнэхээр стандарт гэж байхгүй мүү эсвэл стандартыг мөрдөдгүй юм даварцсан галзуурцсан том компани байгаад байгаа юм уу? Энэ хор шүү дээ. Үнэ хор. Ийм тодорхойгүй үл бүтэх зүгээр гудамжны стандарт мөрдөхгүй юм лалрын одоо юм зарж штэ. Бүх дэлгүүр.